Мах сүү, талх борцох, жимс ногоон ундаа ус, гарын алчуур, хөлийн алчуур, биеийн алчуур, хумсны алчуураа. Өө, би ямар өмөөрсөн юм уу? Би ямар уурсан юм уу? Өө, тэгээ уйлах юм аа. Одоо тэгээ очлоо. Ойрхон газар явуулсан биз дээ. Оройд хүрээд ирнэ биз дээ. 这么多们的兄弟，有谁比我更年轻？太大太大不容易，毛病了谁好脾气？Ты еще совсем зеленый, без сна на сердце, каждый день без мир дерет им загоном, на бригам ги с ветром берет любовь где-то там. За, сайн уу, Бороо байна. За, өнөөдөр та нартай ямар бичлэгээр уулзах вэ гэхээр, за, би хүмүүсийн хажууд очиод утсаар ярина. За, тэгээд утасны цэнэг дууслаа гэж хэлээд рэпээр үглэж эхлэх болно. За, тэр үед хүмүүс ямар хариу үйлдэл гаргахыг бүгдээрээ харцгаая. Ингээд бичлэгтээ орцгооё. Байна уу? Байна. Аа, ээж юу? Та надад дэлгүүрээс юу захилаа? Харин утасны цэнэг дуусах гээд наа. Мах сүү, талх борцох, жимс ногоон ундаа ус, гарын алчуур, хөлийн алчуур, биеийн алчуур, хумсны алчуураа. Ямар их юм захисан бэ? Одоо бараг мартлаа штэ. Тэгээ найз охин хажуу чинь маань утсаа цаадахдаа өөтгөж. Юм зараад явуулсан та одоо болооч. Дандаа ингэж яах юм аа, өөрөө гараад аваач. Дээр цаадах чинь алга болсон, та л явуулсан юм билээ. Сүү тараг ус явах унаан цулгаад явуулсан байсан биз дээ та. Би ямар уурласан юм уу? Би ямар өмөөрсөн юм уу? Өө, тэгээ уйлах юм аа. Одоо тэгээд очлоо. Ойрхон газар явуулсан биз дээ. Оройдоо хүрээд ирнэ биз дээ. Булган руу явуулсан буцахдаа айраг авчирнаа. Өө, таслал та одоо дандаа юм ярьж явах маа. Утасны цэнэг дууслаа. Одоо тэгээ унтарлаа. Байна уу ээжээ? Байна уу? Өө. Байна уу? Аа, байна байна. А, ээж юу? Харин миний утасны цэнэг дуусах гээд наа. Та надад юу юу захилаа? А, мах сүү, талх борцох, жимс ногоон ундаа ус, гарын алчуур, хөлийн алчуур, биеийн алчуур, хумсны алчуураа. Ямар их юм захисан бэ? Одоо бараг мартлаа штэ. Найз охин хажуу чинь маань утсаа цаадахдаа өөтгөж. Юм зараад явуулсан та одоо болооч. Дандаа ингэж яах юм аа, өөрөө гараад аваач. Үгүй, дээр цаадах чинь алга болсон, та л явуулсан юм билээ. Сүү тараг аваад ирээд ус явах унаан цулгаад явуулсан байсан биз дээ та. Өө, би ямар өмөөрсөн юм уу? Би ямар уурсан юм уу? Өө, тэгээ уйлах юм аа. Одоо тэгээ очлоо. Ойрхон газар явуулсан биз дээ. Оройдоо хүрээд ирнэ биз дээ. Булган руу явуулсан буцахдаа айраг авчирнаа. Үгүй, таслаас та одоо юм ярьж явах юм аа. Утасны цэнэг дууслаа, байна уу? Байна уу ээжээ?